өдөр тутмын бурхны үг. Лазарын амьлал бурхныг алдаршуулсан нь. Йохан 11:43-44. Тэр иймхүү ярьсныхаа дараа чанга дуугаар хашгирч, "Лазар, гараа тэр" гэсэнд гар хөлдөө бүс оролттой нүүр нь алчуураар бүтээгдсэн тэр өгсөн хүн гарч ирэв. Есүс тэдэнд "Түүнийг суллаж явуул" гэв. Энэ шиллийг уншсны дараа та нарт ямар сэтгэгдэл төрсөн бэ? Эзэн Есүсийн гүйцэтгсэн энэ гайхамшиг ач холбогдол нь эхнийхээс хамаагүй илүү агуу байсан. Учир нь өгсөн хүнийг булшнаас нь буцаан амьлуулахаас илүү айхалтай гайхамшиг гэж үгүй. Эзэн Есүс иймэрхүү зүйлийг хийх нь тухайн үед нэн ач холбогдолтой байсан. Бурхан бие махбодтой болсон учраас хүмүүс зөвхөн түүний гадаад дүр төрхийг, түүний бодтой талыг болон түүний ялахгүй талыг л харж байсан. Хэдий зарим хүмүүсд түүний зан авирын заримыг эсвэл түүнд байгаа мэт харагдаж байсан хүч чадлыг харж ойлгож байсан боловч эзэн Есүс хаанаас ирснийг, түүний мөн чанар үнэхээр хэн байсныг болон тэр үнэндээ юу хийж чадахыг хэнч мэдээгүй. Энэ бүхнийг хүн төрлөختөн мэддэггүй байсан. Хэтэрхий олон хүмүүс энэ зүйлийн баталгааг хүссэн ба үннийг мэдхийг хүссэн. Бурхан өөрийн ялгамж чанарыг батлахын тулд ямар нэг зүйл хийж чадах байсан уу? Бурханы хувьд ингэх нь шал дэмий зүйл байсан. Энэ нь маш амархан зүйл байлаа. Тэр өөрийн ялгамж чанар, мөн чанарыг батлах зүйлийг хаанч хэдийдэж хийж чадах байсан. Гэхдээ Бурхан аливааг төлөвлөгөөтэйгээр алхмуудтайгаар хийдэг. Тэр аливаа зүйлийг эмх замбраагүйгээр хийдэггүй. Тэр хүн төрлөختөнд харуулах хамгийн утга учиртай зүйлийг хийхдээ зөв цаг, зөв боломжийг хайдаг байв. Энэ нь түүний эрх мэдэл болон түүний ялгамж чанарыг баталдаг. Иймээс Лазарын амьлал нь эзэн Есүсийн ялгамж чанарыг баталж чадсан уу? Бичээсийг харцгаая. Тэр иймхүү ярьсныхаа дараа чанга дуугаар хашгирч, "Лазар, гараа тэр" гэсэнд тэр өгсөн хүн гарч ирэв. Эзэн Есүс үүнийг хийх үедээ тэр ганцхан зүйлийг л хэлсэн. "Лазар, гараа тэр". Лазар дэхэд булшнаасан гарч ирсэн. Энэ нь эзний хэлсэн ганцхан үгийн улмаас л биелсэн юм. Энэ хугацаанд эзэн Есүс тахилын ширээ босгоогүй ба тэр өөр ямар нэгэн үйлдэл хийгээгүй. Тэр ганцхан зүйлэл хэлсэн. Үүнийг гайхамшиг гэх үү? Эсвэл туршаал гэх үү? Эсвэл энэ нь ямар нэг төрлийн эд шид байсан уу? Өнгөцгөн байдлаараа үүнийг гайхамшиг гэж нэрлэж болох юм шиг санагдах ба хэрвээ та нар үүнийг орчин үеийн өнцгөөс харуул мэдээж үүнийг гайхамшиг гэж нэрлэж болно. Гэсэн хэдий ч үүнийг өгсөн хүний сүнсийг дуудах шившлиг гэж хэлж мэдээж болохгүй бөгөөд энэ нь маргаангүй хар эд шид биш. Энэ гайхамшиг нь бүтээгчийн эрх мэдлийн хамгийн энгийн, хамгийн наад захын баталгаа байсан гэж хэлэх нь зөв юм. Энэ бол Бурхны эрх мэдэл чадвар билээ. Бурханд хүнийг өхүүлж, түүний сүнсийг биеэс нь явуулж, үхэх ёстын орн руу эсвэл үүний очих ёстой газар руу нь аваачих эрх мэдэл байдаг. Хэн нэгэн үхэх үед үхснийхээ дараа хаа очих вэ гэдэг нь Бурханаар тодорхойлогддог. Тэр үүнийг хэзээч хаанч хийж чадна. Тэрээр хүмүүс, үйл явдал, объект, орон зай эсвэл газар нутгаар хязгаарлагдахгүй. Хэрвээ тэр үүнийг хийхийг хүсвэл тэр хийж чадна. Учир нь бүх зүйлс, бүх амьд амьтад түүний захиралт дор байдаг ба бүх зүйлс түүний үгээр,
түүний эрх мэдлээр амьдарч үхдэг. Тэр үхсэн хүнийг амьлуулж чадна. Энэ нь ч мөн түүний хедийдэж хаанч хийж чадах зүйл юм. Энэ үл зөвхөн бүтээгчин эзэмшдэг эрх мэдэл билээ. Лазарыг үхлээс буцаан авчрах гэх мэт зүйлийг эзэн Есүс хийх үед түүний зорилго нь хүн болон сатаанд харж болох баталгаа өгөх явдал бөгөөд хүн төрлөختний бүх зүйл, хүн төрлөختний амьдрал, үхэл нь бурхнаар тодорхойлогддог ба хэдий тэр бие махбодтой болсон ч гэсэн тэр өрдийн адилаар харж болох бодит ертөнц түүнчлэн хүний харж чадахгүй сүнсэн ертөнцийг захирсан хэвээр байгаа гэдгийг хүмүүс болон сатаанд харуулах явдал байсан. Энэ нь хүн төрлөختний бүх зүйл сатааны тушаалдор байдаггүй гэдгийг хүмүүс болон сатаанд харуулахын төлөө байсан. Энэ нь бурхны эрх мэдлийг илчлэн батлан үзүүлсэн хэрэг байсан ба энэ нь мөн бурхны хувьд хүн төрлөختний амьдрал үхэл бурхны гарт байгаа гэсэн үгийг бүх зүйлд илгээх арга байсан юм. Эзэн Есүс Лазарыг амьлуулсан. Ийм төрлийн арга зам нь хүн төрлөختөнд зааж зааварлах бүтээгчийн аргуудын нэг байлаа. Энэ нь хүн төрлөختөнд зааварлаж хүмүүсийг хангахын тулд тэр өөрийн чадвар, эрх мэдлийг ашигласан бодит үйлдэл байсан юм. Бүтээгчийн хувьд энэ нь тэр бүх зүйлийг удирддаг хэмээх үнэнийг харах боломжийг хүн төрлөختөнд олгох үггүй арга байв. Энэ нь түүгээр дамжихгүйгээр ямар ч аврал байхгүй гэдгийг бодиттой үйлдэлээр дамжуулан хүн төрлөختөнд хэлэх түүний арга зам байлаа. Түүний хүн төрлөختөнд зааварчлах ийм төрлийн чимээгүй арга барил нь үүрд үргэлжилдэг. Энэ нь арилшгүй бөгөөд энэ нь хүмүүсийн зүрх сэтгэлд цочрол болон хизээч гандан буурахгүй гэгээрлийг авчирсан юм. Лазарын амьлал бурхныг алдаршуулсан. Энэ нь бурхны дагалдагчид нэг бүрд гүн нөлөө үзүүлсэн. Энэ нь уг үйл явдлыг гүнээ ойлгодог хүн бүрд зөвхөн бурхан л хүн төрлөختний амьдрал үхлийг тушааж чадна гэсэн ойлголт болон үзэгдлийг бат суулгасан. Хэдийгээр бурханд ийм эрх мэдэл байдаг ба хэдийгээр тэр Лазарын амьлалтаар дамжуулан хүн төрлөختний амьдрал үхлийг захирах өөрийн захирлтийн талаар мэдэгдсэн боловч энэ нь түүний үндсэн ажил байгаагүй. Бурхан утга учиргүй зүйл хизээч хийдэггүй. Түүний хийдэг бүх зүйл агуу утга учиртай. Энэ нь бүгд сонгодог эрдэнэс юм. Тэр өөрийн ажлын үндсэн эсвэл сорын ганц зорилго буюу хэсэг болгон хүнийг булшнаас нь огтхонч гаргахгүй юм. Бурхан утга учиргүй ямар ч зүйл хийдэггүй. Ганц Лазарын амьлалт нь бурхны эрх мэдлийг харуулахад хангалттай юм. Энэ нь эзэн Есүсийн ялгамж чанарыг хангалттай баталж байна. Ийм учраас эзэн Есүс ийм гайхамшгийг давтан хийгээгүй. Бурхан аливаа зүйлийг өөрийн зарчмын дагуу хийдэг. Хүний хэлээр бол энэ нь бурхан ноцтой ажлыг хайхардаг хэмээх юм. Өөрөөр хэлбэл бурхан аливааг хийхдээ өөрийн ажлын зорилгоос хазайдаггүй. Энэ үе шатанд тэр ямар ажил хийхийг хүсэж байгаагаа, тэр юуг гүйцэтгэхийг хүсэж байгаагаа мэддэг бөгөөд тэр өөрийн төлөвлөгөөний дагуу хатуу чанд ажиллах болно. Хэрвээ язруулагдсан хүнд ийм чадвар байсан бол тэр өөрийн хичнээн аймаар болохыг усад хүмүүст мэддэхийн тулд ердөө өөрийн чадварыг илчлэх арга замыг л бодох ба ингэснээр тэд түүнд мэхийн ёсолж ингэснээр тэр тэднийг хянаж тэднийг сүйтгэх байсан. Энэ бол сатанаас гардаг хорон муу юм. Үүнийг ялзрал гэж нэрэлдэг.
Бурханд тийм зан чанар байдаггүй ба. Түүнд тийм мөн чанар байдаггүй. Аливаа хийх түүний зорилго нь бусдын анхаарлыг татах явдал биш. Харин хүн төрлөختнийг илүү их илчлэл болон өдөртөмжаар хангах явдал юм. Иймээс хүмүүс Библиэс ийм төрлийн түн цөөхөн жишээг хардаг. Энэ нь эзэн Есүсийн чадвар хязгаарлагдмал байсан. Эсвэл тэр тийм төрлийн зүйл хийж чадахгүй байсан гэсэн үг биш юм. Зүгээр л Бурхан үүнийг хийхийг хүсээгүй юм. Учир нь эзэн Есүс Лазарыг эмлүүлсэн нь маш бодит ач холбогдолтой байсан ба мөн Бурхан бие махбодтой болсны үндсэн ажил нь гайхамшиг үзүүлэх явдал байгаагүй. Энэ нь хүмүүсийг буцаан амьдруулах явдал байгаагүй. Харин энэ нь хүн төрлөختнийг золин аврах ажил байсан юм. Иймээс эзэн Есүсийн гүйцэтгэсэн ажлын ихэнх нь хүмүүстэд заах, тэднийг хангах, тэдэнд туслах байсан бөгөөд Лазарыг амьлуулах зэрэг зүйлс нь эзэн Есүсийн хэрэгжүүлсэн үйлчлэлийн ердөө жаахан хэсэг нь л байсан. Бүр цаашлаад бусдын анхаарлыг татах нь Бурхны мөн чанарын нэг хэсэг биш гэж хэлж болох ба иймээс илүү олон гайхамшиг үзүүлэхгүй байх нь санаатаагаар бие барьж байгаа биш. Мөн энэ нь орчны хязгаарлалтаас ч болсон биш бөгөөд мэдээж ур чадвар дутмаг байсан ч биш юм. Эзэн Есүс Лазарыг үхлээс буцаан авчрахтаа Лазар гараа тэр гэсэн нэг мөрийг л хэргэлсэн. Тэр үүнээс өөр юм хэлээгүй. Эдгээр үг нь юуг төлөөлж байсан бэ? Тэдгээр нь Бурхан яриагаараа дамжуулан үгсэн хүнийг амьлуулахыг оролцуулаад юуг хийж чадна гэдгийг төлөөлж байсан. Бурхан бүх зүйлийг бүтээхтэй, дэлхийн ертөнциг бүтээхтэй тэр үгээр л үгнийг хийсэн. Тэр аман тушаал эрх мэдэлтэй үгийг ашигласан бөгөөд тэр даруй бүх зүйлс бүтээгдсэн. Энэ нь ингэж гүйцэтгэгдсэн. Эзэн Есүсийн хэлсэн ганц мөр нь Тэнгэр газар бүх зүйлийг бүтээх үеийн Бурхны хэлсэн үгтэй яг адилхан байсан. Энэ нь Бурхны эрх мэдлийг бүтээгчийн чадварыг адил тэнцүү эзэмшиж байсан. Бурхны амнаас гарсан үгийн улмаас бүх зүйлс бүрэлдэн тогтсонтой яг адилаар эзэн Есүсийн амнаас гарсан үгийн улмаас Лазар булшнаасан алхан гарч ирсэн юм. Энэ нь өөрийн махвд болсон биеэр батлан харуулж гүйцэтгсэн Бурхны эрх мэдэл байсан билээ. Ийм төрлийн эрх мэдэл болон чадвар нь бүтээгчд болон бүтээгчийн биелэлээ болсон хүний хүүд харьяалагдж байсан. Энэ нь Лазарыг үхлээс буцаан авчирснаар Бурхны хүн төрлөختөнд заасан ойлголт юм.